Сайн байцгаана уу, Төг байна. Тэгэхээр би өнөөдрийнхөө хипхоп бүжгийн хичээлээр та бүхэндээ хипхоп алхаа номер 1-ийг өмнө зааж байсан. Тэгэхээр үнэ энэ удаадаа та бүхэнд илүү хүндрүүлж хоёр тал руугаа явах алхалтыг заах болно. За, тэгэхээр мэдээж дахиад хөлөндөө мөрний хэмжээтэй зай аваад одоо энэ чинээс бүгд баруун урагшаа зүг рүүгээ цээжээ эргүүлээд хөлөөрөө. Тэгэхээр энэ маань 1, 2 руу орохдоо хоошиг дидилээ хөлөөж илээ. Тэгэхээр 1, 2, 3, доошо тонгойлсон, хөлөө татна, 4. Одоо энэ чинээс буцаад 1. Тэгэхээр зүүн талдаа яг адилхан гэсэн үг. 1-ээс 2 гидийсэн, 3 доош тонгойлсон, 4 хөлөө авчирсан, дахиад 1. Тэгэхээр буцаад бид нар баруун урагшаага хараа зогсож байгаа гэсэн үг. Одоо энэ чинээс хурдан ирэх юм бол 1, 2, 3, 4. 1, 2, 3, 4. За, тэгэхээр энэ алхааг бүгдээрээ аян дээр хийж үзцгээе. За, тэгэхээр энэ маань миний заасан хипхоп алхаа номер 2 байлаа. UB Iowa. And then just